Сайн залуусаа. Бид та бүхэндээ янз бүрийн аниме тухай сонирхолтой баримтуудыг хүргэдэг үлээ. Тэгвэл бид энэ удаад SpyX Family аниме тухай сонирхолтой баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. Бидрийнхээ бичлэгийг Gadget Store дэлгүүрийн хамт олонтой хамтар бэлтгэж байгаа гэхэд таатай байна. Хэрвээ та бүх төрлийн ухаалаг хөөрөмж болон гар утасны дагалдах хэрэгсэл авахыг хүсвэл Gadget Store-ыг зориорой. SpyX Family аниме голдур болох Lloyd Forger-ийн нэр нь цоорч дүлхүр болон уурамчаар үйлдэх гэсэн өвгнүүдийн нийлбэр бол харин түүний коднэр нар жаргаж харанхуй болмогц түүний ажил эхлэн гих утгатай. Анимен үүслийн тухайд гэвэл зохиолч Эндо Тацуя хамгийн анх Jump сэтгүүл дээр хэд хэдэн манга бүтээлүүдийг гаргаж байсан ч ихэнх нь дампуурч байжээ. Тиймхүү эсвэл урам нь хугарсан тэрээр 10 жилийн хугацаанд янз бүрийн урам бүтээлчдийн туслахаар ажиллаж яваад манга урам бүтээлч Рин Шихийн дэмжлэгээр I Spy хэмээх аниме бүтээлээ гаргаж байжээ. Гэтэл I Spy аниме нь уншигчдийн анхаарлыг үнхээр их татсан тул Рин Шихий болон Эндо Тацуя нар зөрөг шулуудаж эцсээ I Spy анимег илүү сайн хөгжүүлж SpyX Family бүтээлийг ихлүүлсэн түүхтэй. Энэхүү аниме орчин зөрүүлэл нь 1960-70 оны Европ улс байдаг учраас дөрүүдийн хувцсуудыг ч гэсэн тэр цаг үеийнхээр дүрсэлжээ. Тэдан Lloyd Forger-ийн дүрийг маш сүртэй дүр төрхтэй дүрсэлхийн тулд маш их бодож тунгааснаас болоод гараас нь юу ч гараагүй гэдэг. Тиймхүү аливаа зүйлийг хийх бодоод байвал юу ч хийж чадахгүй гэдгийг мэдээд дүрийн дизайныг тэгсгэл дурчсан гин. Ихэнх тагнуулууд гаднаас нь харахад тагнуул гэдэг нь мэдэгддэггүй билээ. Эвэл зохиолч Эндон Лойдыг хинч харсан бай. Тагнуулч гэдгийг нь таних зорилготойгоор энхүү ингрийн тэмдгийг зөвлөгсөн гин. Энхүү тэмдгийг харуул нөмөрөг ба чинжаалын төрстэй байдаг. Лойдын байрладаг тагнуулын хилцгийг анхын нууцалт болох MI-16-аас санаа авчээ. Харин улсын аюулгүй байдлын яамыг хуучнаар Зүүн Германы үндэсний аюулгүй байдлын яамнаас санаа авсан бөгөөд эмблемиг Египтийн домогт гардаг хорусын нүднээс санаа авсан байдаг. Зохиолч нь Лойдын ажил мэрэгчлийг нэгэн ихэвсэг ажиллаар дүрслэхийг хүсэв. Өнгөөлөгч эсвэл эмч мэрэгчлтэй байлгахыг хүсжээ. Гэтэл зохиолч Эндо өнгөөлөгчийн талаар ямар ч мэдлэггүй байсан гэдэг. Тиймээс өөрийнхөө хамгийн сайн мэддэг салбар болох сэтгцэн эмч гих мэрэгчлийг сонгосон байна. Зохиолын хувьд тэрээр эмчээр ажиллаж, шүнэн тагнуулчийн ажлаа хийдэг учраас өдөрт өртөө 2 цаг л унтдаг гин. Сонноос түүний танилцуулгын хамгийн дээд хэсэг харамгийн дотоочтой хэмээн битсэн байдаг. Харин Ани Форчерийн хувьд гэвэл зохиолч Эндон түүний дүрийг өөрийнхөө бүтээж байсан өмнөх бүтээлүүдээс санаа өн зохиосон бөгөөд нэрийг нь Ашия гэж нэрлэх гэж байжээ. Эцэгтэй Аня гэж нэрлэвэл бүр хөөрхөн санагдж байсан тул Аня гэх нэртэй болсон байна. Дараа нь түүний гадна төрхийг нь нэлээд ууртай, ширүүн дүр төрхтэйгээр дүрстэлж гэж байсан боловч Рин Шихийн хүсэлээр эрдүүтэй хөөрхөн төрхтэй зурхаар болжээ. Анягийн царайны хувирал нь юм л болов ийм царайтай болдог билээ. Эвэл энхүү төрхийг нь Нарутаро химэх анимен Хошимару гэх энхүү дүрээс санаа авчээ. Гэхдээ Эндон дээрх царайны хувирлыг дэндүү их зурж байсан тул найруулагч хожим болиулсан гэдэг. Харин Анягийн толгойн чимэглэлийг нь бусдын оюун бодлыг уншдаг антин шиг харагдах үед зуржээ. Мөн түүнчлэн зохиолч нь анимег сонирхолтой байлгахын тулд Аняд бусдын бодлыг унших чадварыг өгчээ. Анягийн өнгөний хувь ихэнх эмхтээлэг дүрүүд ягаан өнгөтэй байдгаас санаа авсан энэ байв. Анягийн өндөр нь 99 см 5 мм бөгөөд 1 м ч хүрдэггүй. Харин гутлын арц байр нь ердөө 14 см гэн шүү. Мөн Анягийн хөл нь биеийн хэмжээтэй харьцуулбал харьцангуй богино. Гэр бүлийн эзэгтэй болох Йорийн нэр нь Йоранда химэх Европ нэрний төвчлөл бол харин түүний хэрэгэлдэг Эспилето химэх зэвсгийн нэр нь тагнуулчийн тухай өгүүлдэг алдар цохол болох зүүнийн нүх химэх цохолоос санаа авсан нэр ээжээ. Йорн гаднал тэнэг дүүхэн мэт харагдах боловч нэгэн ухаантай нэг юм. Тэрээр ямар ч зэвсгүүдийг хэрэглэхдээ маруухан ч гэлээ ямар ч зүйлийг зэвсэг болгон ашиглах чадвартай. Йорийн үүрэг даалгавар биелүүлэлтийн үнэлгээ нь 100% бол Лойдын хувьд үүрэг даалгавраа биелүүлж чадаагүй тохиолдлууд нэлээд их гэгддэг. Эцэгтэй гэр бүлийнхний сүүлийн гишүүн болох Бонд нохойны нэрийг анх Пинац хэмээн нэрлэх гэж байсан боловч
тухайн үед Snoopy-ийн анимашныг санагдуулж байсан тул Bond хэмээн нэрлэх болжээ. Мэдээж Snoopy-гээс илүүтэй Bond санаанд орж байвал илүү дээр байсан болов уу? Зохиолч энд нохоноос илүүтэй муурын туйлын дуртай учраас Bond-ыг нохоо шиг биш харин муураар дүрстэлэх гэж байжээ. Гэвч хожим Морн Аныг нуруун дээрээ өөрөө явж чадахгүй учраас энхүү нохоогоор дүрслэхээс өөр аргагүй байв. Бондын сарвуг харвал харамгтөө байдаг билээ. Тэгвэл зохиолчийн хэлснээр бол энхүү өнгө нь Бонд нохойн үндсэн өнгө гин. Бонд нохойн хайртай дүрүүдийг эрэмблэвэл Аня, Лойд, Фрэнки, Йор. Бондын хамгийн дуртай зүйл нь Лойдын хийж өгсөн хоол бол хамгийн дургүй зүйл нь Йорын хийж өгсөн хоол. Фрэнки гэснээс түүний дүрийг энхүү жүжигчнээс санаа авсан бөгөөд анх түүний дүрийг Форджийн ахаар нь дүрстэлх гэж байснаа болсон байна. Йорийн дүү болох Юри Брайер нь гадна дөрхөөрөө бүсгүйчүүдийн харцыг булаадаг боловч эцэстээ бүхэл бүсгүйчүүд түүнээс зугтдаг. Юрийн тулааны чадвараараа Лойдыг гүйцэх гэж Йорийн дүү учраас маш их зориг зүрхтэй байдаг. Анягийн сургуулийг Английн алдарт Эдэн Коллежоос санаа авн зуржээ. Дамьяны дүрийн дизайныг анх аавынхын төрхтөө адилхан зурх гэж байсан ч мөн л найруулагчийн хүсэлтээр боловлон одоогийнхын төрхөөр зурсан гин. Дамьяныг байнга даган явдаг хоёр хүүгийн нэр нь Ивс гэр эхэлсэн байдаг. Учрыг нь сонсвол тэд байнга л Дамьяныг дагаж явдаг учраас нэрний эхний үсэг нь хүртэл Дамьян гэхэд ордог Ивсгний дараагийн үсэг байдаг. Анигийн найз болох Бэкигийн гэр бүл нь зэвсгийн салбарт ажилладаг учраас түүний толгой дээрх усны хавчаар нь гарнатын хэлбэртэй байдаг. Зохиолч нь анимийн цаг үйл явдлыг илүү тодорхой харуулахын тулд 60-аас 70-аад онд олон анхаарлыг татсан оюунсаг сандлуудыг манга номын хавцнууд дээр дүрсэлсэн байдаг. Мөн түүнчлэн тухайн үеийн дөрүүдийн сандал бүрийнх нь доод хэсэгт нь дөрүүдийн нуухыг хүссэн эд зүйлс бүхий эстрэгүүдийг дүрсэлсэн байдаг. Тухайлбал хамгийн ихний хавцсан дээр дөрвөлжин хэлбэртэй харамгийн сандал харагдах бөгөөд энэхүү сандал нь Le Corbusier хэмээх дизайнерийн бүтээл ажээ. Сандлын доод хэсгийг нь харвал Lloyd-ийн эд зүйлс харагддаг. Харин хавцсны дотор талд нь Lloyd-ийн позыг дурааж буй Anya болон Lloyd-ийн анкет байв. Хоёр дахь дугаарыг хавцсан дээр Anya-гийн зүрхэнд тохирсон тун хөөрхөн хэлбэртэй сандал харагдана. Энэхүү сандал нь Джордж Нельсон хэмээх дизайнерийн Маш Мело хэмээх сандал бол хавцсны дотор талд нь архинд цогцсон Йор болон Анягийн дуртай зүйлс байдаг. Харин 3 дахь дугаарыг хавцсан дээр Йорийн эмгтээлэг төрхөнд тохирсон сандал мөн харагддаг. Тус сандал нь дизайнер Чарльз болон Рэй Имс нарын Лайчес хэмээх сандал ажээ. Сандлын дор цуснаас өөр зүйл байхгүй бөгөөд хавцсны дотор талд нь Анягийн дүнг хараад утарч буй Лойд болон Йорийн илүү хачин усны цэслэлтүүд харагдана. Дөрөвдөг дугаарыг хавцсан дээр ирээдүйг харж чаддаг Бондын авиас тохируулсан хүн орчин үеийн сандал харагдана. Тус сандал нь Эро Арнио хэмээх дизайнерийн өөрийнхөө сандал ажээ. Хавцсны дотор талд Анятай хамт унтаж буй Бонд болон Бонд нохон анхны дизайныг харуулдаг. 5-р дугаарыг хавцсан дээр Юри байх бөгөөд үнэндээ уран бүтээлч Юрид ямар сандал зурх тал дээр ямар ч санаа орж ирэхгүй байсан гэдэг. Тинхүү ямар ч хамаагүй сандлыг сонгож авчээ. Тус сандал нь дизайнер Эсван Диорийн Барселона хэмээх сандал ажээ. Сандлын доод талд нь Юригийн эд хэрэглэлүүд харагддаг. 6-р дугаарыг хавцсан дээр Лойдд хайртай Фиона болон Рено Фэнтом хэмээх дизайнерийн зүрхэн хэлбэртэй сандал харагдана. Сандал доор нь Йорийн зураг Лойдд өгч чадаагүй хайрын бэлгүүд харагддаг. 7-р дугаарыг хавцсан дээр том хүн шиг харагдахыг хүсдэг Дамьян тохируулсан маш том сандал харагдана. Тус сандал нь Мэкинтош хэмээх дизайнерийн бүтээсэн Виллоу хэмээх сандал ажээ. Харин сандалны ар талд нь бичнээ тоглохыг хүссэн ч заавал дэвчих ёстой Дамьяны тоглоомууд харагдана. 8-р дугаарыг хавцсан дээр Фрэнкигийн суужгүй сандал нь Чарльз болон Джеймс нарын зохиосон сандал ажээ. Сандалны доод талд нь Фрэнкиг илэрхийлсэн эд зүйлс харагдана. Харин 9-р дугаарыг хавцсан дээр Джордж Нельсон дизайнерийн Coconut хэмээх сандал харагдана. Харин сандалны доод талд нь тухайн ангийн үйл явдлыг илтгэсэн замбраагүй олон хувцас сунар харагдана.
Харин эцэстээ SpyX Family-ийн Facebook-ийн хатсанэр дөрүүдэн сууж байгаа хэрнээ ямар ч сандал харагдгүй байна. Видеоудагийн бичлэгээ Gadget Store дэлгүүрийн хамт олонтой хамтар бэлтгэж байгаа гэхэд таатай байна. Хэрвээ та бүх төрлийн ухаалаг төхөөрөмж болон гар утасны дараалтах хэрэгсэл авахыг хүсвэл Gadget Store-ыг зориорой.